хүүхэд гэж байдаг тийм ээ нөгөө амьдралын төгсгөлийн шатанд байгаа хүнд өвчтэй хүүхдүүд байдаг. Тэгээ анх удаа бол би өөрөө хүүхдийн эмч мэрэгчлээ 2007 оноос хойш нөгөө хүнд хэлбэрийн саас ажилтай хорт тавдартай хүүхдүүдэд үйлчилж эхэлсэн. Тэг өнөөдөр 150-аад хүүхдэд үн төлбөргүй үйлчлэг эхэлсэн. Тэгээд насан туршсан хүмүүс гэхлээр 5000 гаруй хүнд үйлчлэлээ. Тэгээд бид хэд олон улсад явж бас нэг хөнгөвчлөх хэмжлэгийн хөгжсөн байдлыг бас туршлах солилцсон. Тэгээд гадаад оронд үнэхээр хөнгөвчлөх гэдгийг биеийн дагуул даалгаад маш их тусламж дэмжлэг те одоо улсын бас номер 1 хараа хөнгөвчлөх хэмжлэгээ байдгийг бас мэдрээд олон жил болж байна. Тэгээд бас танд өнөөдөр бас энэ хөнгөвчлөх хэмжлэгээний одоо үйл ажиллагааг минь дэмжиж энэ одоо магтлын эзэмшлэлд оруулаад тэгээд ингээд батламжийн минь гаргаж гардуулж өгч байгаад үнэхээр их баярлж байна.